Монголын мэрэгсэн нэгтлэн бодлогчдын институт нь олон нийтийн эрх ашгийг дээдэлсэн ёс зүйтэй мэрэгжилтэн бэлтгэх мэрэгжлийн үйлчилгээний чанар үн цэнийг бүтээх эрхэм зорилгын дор нэгдэн уран зоригтойгоор урагшлан тэмүүлж байна. Бид олон улсын болон бүс нутгийн мэрэгжлийн холбоодын гишүүнчлэлд нэгдэн олон улсын стандарт арга зүй боловсруулахад хувь нэмрээ оруулахаас гадна Монгол улсын төрийн байгууллагууд, ихтэй сургуулиуд, бусад мэрэгжлийн байгууллага, аж ахуйн нэгжүүдтэй хамтран судалгаа шинжилгээ, төсөл хөтөлбөр хэрэгжүүлэн доктортой хөгжлийн зорилтыг дэмжин ажиллаж байна. Захим шилжилтийн ирэн үед мэрэгжлийн өндөр ур чадвар, эрг хандлагаар нийгмийн сайн сайхныг бүтээхэд туслах санхүүгийн чадварлаг мэрэгжилтэн итгэл түнш болоход тань хизээд дэмжин ажиллах болно. Ёс зүй, ур чадвар, мэрэгшил, эрг хандлага, нэгдвэл байдал, нийгмийн хариуцлага. Монголын мэрэгсэн нэгтлэн бодлогчдын институт.